Дараагийн давуулт хороор онсон дараалсан 2 давуултыг хэмжилттэй гүйцэтгэлээ Бүрэн төгс. Бүрэн төгсийн давуулт сайхан авч байна. Дараагийн давуултыг арднаас сүүлэг давсан хоёр дээр хоёр араас сувтгаа байхгүй сул түлхсэн. Али Хошмен гаалтнаас явуулсан татлан жилтгүй. Али Хошмен тоглолт ихтэй довтлогоо алдар унаачлаа. Үндсэн лигийн тэмцээнд өнгөрсөн өдрөлд хөрөл медалийн төлөө тоглож байлаа. Ардараас Дэвид дээр хаалт горомжтой өрсөн. Дахиад Дэвидийн хуралд. Ардараас араас инх хамгаалan дотгоо. За голын хаалтуудаас болдуулж байгаа дотгоо. Адим тасчуулагчтай өнгөрсөн өдрийг эхлүүлээд сүйдэл Инхотор тасчуулагч тоглолтод дууссан шүү. Тасаж болж. За лигийн анхны авраг нь амжилтын чулуунд даваа. 2009 оны лигийн хошийн авраг. Дэвидийн авлалт. 1-4 ороод ирж байгаа юм байна. Хүүхдийн наадмын авраг авч гарч ирсэн бүрэлдэхүүнийг авлагчид уурхай чүглүүбээс олон лиг үзсэн. 2019 21 оны лигийн тэмцээнийг үзсэн. А гинтэн нарамын давлалт. Яа нийлээд доогуур дэмжиж өгөх юм да. Хотгос чир дээрээс үлэг болсон. Довтоог болчлоо. Али Хошмен ахад утгаа явсан. Арднаар цэс 6 дээр хамгаалсан. Айдосын довтгоо шугамар эргүүлсэн довтгоор наагад манж байна. Холбогч нэг хоолд төгжил тарах бах. Хоёр гоо явуулсан. Соколовын довтгоо шугамын албаны гартаа явууллаа. Соколов орж ирлээ. За Америкт одоо сурч тоглож яваад ирсэн Багнуураас хатан зэрэг гүшин одоо суурин дэвсэн тоглогчтой анх үеийн дэлгөө. Энэ жид залуу тийш ажиллаж байгаа. Амрын довтгоо Садаг амгаалт хономжтой болсон. Бүрэн төгсний довтгоо явлаа. Яа багийн тоглогч бүрэн төгс довтгоогоор төгсөлийг хийж байна. Холбогч довтоод эхний үеийг. За 2 дугаар чинь тоглолт эхний хоёр оноог Натур Бакс авсан. Дэвидийн довтгоо шугам зохиолцсон. Харин Айдосын хаалт анти нэгээс старс үдвтэй тоглолтыг 3-1-ээр ажиглуулсан. Интернет түүмийг боловс ажиглуулсан. Амрын хаалт. Артар антсын давуулалт. Дэвидийн довтгоо. За амрын хаалтны гартаа довтолчлоо. Одоо хаалт аваад өдөж байна. Нар маярын давуулалт. Дэвидийн довтгоо. Дэвид дээр хаалаа. Заудах нь биш шүү. Нягт баг шүү дээ. Хөөдөг баг шүү дээ. Соколов хаалтнаас орглоо. Дэвидийн хуралд. За алт нэр зэн дээр тэтгэхэд оноогоо авч байна да. Тун гоё 12 16. Оргилийн давуулалт. Сайн авсан, олбогч очсон. Сулмаг давах нь тодорхой боллоо одоо. Алигаар явлаа. Али явш мэдээ бас ярьж та. Нягт байна. Довтгоо ихний тайлцуулах уус эрс цөөхөн довтгоотой. За дөрөвдөр шахсан ирсэн. Шахаад ирсэн баасан дээр хоёр дахь голбот өгөөд Айдос нь хаалтгүй явсан торноос сулраад орчлоо. Сөрөг дутгаа амжилттай. 23 21 болчлоо. Дөлгөөний давлалт. Дэвидийн довтгоо хоёр араас довтгоо гараад ирлээ. Хоёр алаа цэд тийш нүдэ жирэн төгсөд ийших боломжтой байраар урд харагдаад л байна. Соколов хаалтаар сулрууд оруулсан. Дахиад довтгоо явсан дараагийн бөмбөг. Оригдын хаалтны гартаа орчлоо. Оригдын хаалтны гартаа ороод Амтан голын агчин байр дээр ад зэрэг авт үүсгэсэн. Андын довтгоо анд баригдсангүй. Цол ийм тоглогч харагдаад байгаа. Гэтэ бол хурдаар ирэхээр өсрэлт өсрэлт дээр бас нэлээд илүү тоглолт харагдаад байгаа. Хоёрын алнаар хуураад могсон. Энэ хурдыг бас Азрлаа алдаж сулруулсан. Соколов дээр сулруулсан. Араас Ц солж ирэх довтгоо явсан. Арын довтгоо нэг алтар оноглоо Амар. За Амрын дараалсан 3 оноо яваад байгаа. Гой пас. Араас Дэвид. Дэвидийн довтгон дээр оноглоо. Тим Соколов гэрээ. Соколов дээрээс ирсэн. Дэвидийн довтгоо Отгос ажрын амгалан хүчтэй болсон. Айдосын довтгоо торны доод рэгнээс тоглолт болсон. Эргэж ирсэн дийшээ. Энэ чинь тоглолт завсар дугуйд дууссан байгаа юм интернет говь. Холбогч хаалт аваад үлдсэн довтгоо хийсэнгүү. Дэвидээр сулмаг орсон. Айдосын довтолгоо Айдос дээр хаалаа. Ирлээ. Шууд хойш нь хуурал явуулсан бүрэн нүксэн хамгаалалт. За холбогч хамгаалчингуу довтолгоог бол болчлоо доо. Хаалт хэрэгтэй байна. Ганцын хаалтаа довтолгооныг алдсан Арданацаас. Гол амрын хаалт хөрөмжтэй болсон. За энэ үдээр нэг жоох ойлголцсон муутай шүү. Орж ирэх хүмүүгэн дээр дарах юм да. Айдос тор үрсэн. Малж явуулсан орж ирэнгүүтээ аажина. Доогуур бөмбөг байна. Яасуур дөрөвдөг авчив да. Олог шилжээ. Москвад төрсэн тоглогч байна. Хада инх хамгаалал орж ирэнгүүтээ 2 ад юм да хаалтаар төгсгөл хийлээ. Дэвид 20 оноо авчихсан. Соколов 12 оноо авчиж байгаа юм байна. 9 довтолгоо 2 давуулалт 1 хаалт. Оноо авсан байна. Дэчрийн ананд давуултыг гүйцэтгэлээ. Анх эрдний 1-р мөнгө оновчтой. Намын довтолгоо явуулсан. Алигийн довтолгоо. Амар сулруулаад оруулж нараас Соколовын довтолгоо явуулсан. Хаалт гэдэг богод дээр. За дараагаар Мегастар Салтамар Сичин гүлэв 5-5 жилтэй явж байна. Хоёр ат нийлсэн албаас мөнгө албаа гаднуулсан Дэвид гиш. Амрын хууралт хоёр алтнаас бултууллаа. Агаар Соколов дээр хоёр алт гараад ирсэн. Арын отгос сажаар хамгаалсан. За багийн олнуулагч Бадруугны тэргэл бөмбөг гарагч нь явуулдаггүй дээ. Жохон нутуул болоод мушигцаа. Финал руу гарчих байгууд болсон нэлийн өөрчлөлт хийж магадгүй. Дэвидийн довтолгоо амжилтгүй. Довтолгоо албаа гаднуулсан 12-7. Амрын довтолгоо, намын довтолгоо сайхан явлаа. Чирв давалт гүйцэтгсэн. Амрын довтолгоо амар дээр Малжива гараад ирлээ. Тунгой мэдэрч эсэрлээ дээ. Наран баярын довтолгоо. Малживын хууралт. За хаалта задлаад багийн голын агч оригдын давуулалт. Соколов. За Али Хошман хаалтан даргаад ирлээ. За аварт эргүүлсэн Али Хошман. Арданацас. Энда. Өдрийн 5 дахь хожил байх болно. Автур Бакс. Дэвидийн довтолгоо яг хүлээж байгаа загсан хаалтныгаа Дэвидийн давуулалт. За сүйдийн давуулалт орсон гэ.